Баюулгийн аймгийн Хүнс хөдөө аж ахуйн газраас аймгийн засаг даргын хамгийн газар, мэргэжлийн хяналтын газар, Үлгэр сумын захиргаа, Адра Монгол олон улсын байгууллага, худалдаа айлчлалын танхимын Баюулгийн аймаг дахь салбар танхимтай хамтран намрын ногоон өдрүүд үдсгэлэн худалдааг Үлгэр хотын төв зингэлдэх хүрээлэнд зохион байгуулж байна. Тус ажил нь тарайланч, малчдын үйлдвэрлэсэн экологийн цэвэр бүтээгдэхүүнүүдийг сурталчлах, борлуулахад дэмжлэг үзүүлэх, аймгийн төвийн иргэдийн хямд чанартай бүтээгдэхүүнээр хангах зорилготой юм. Үдсгэлэн худалдаанд аймгийн 13 сумын газар тарайлан, фермерийн аж ахуй эрхлэгчид, малчид оролцож, өөрсдийн тарайлсан төмс, хүнсний ногоо, чицэргэн болон цагаан идээ, зөгийн бол, бусад боловсруулсан бүтээгдэхүүнүүдэд танилцуулж байна. Жил болгон уламжлал болгон зохион байгуулдаг намрын ногоо өдрүүд маань энэ 2021 онд одоо ковидтэй холбоотой ил задгаа талбайд бол халдвар дэглэмээ сахин бол одоо яг намрын ногоо өдрүүд маань болж байна. За энэ намрын ногоо өдрүүдэд бас хийсэн зорилго маань бол энэ сүүлийн 2 жил ковид гэдээ одоо энэ цар тахлын улмаас бол одоо иргэдийн дархлаа унах иймэрхүү явдлууд гарч байгаа. За бидний гол зорилго маань бол одоо иргэдэд экологийн цэвэр хүнсний бүтээгдэхүүнээр иргэдийг одоо дархлаагийн дэмжих зорилготой хүнсний ногоочдоос яг талбай дээрээс иргэнд хүнсний ногоог одоо гар дээр нь нийлүүлэх гэсэн ийм зорилготой одоо намрын ногоо өдрүүдэд хөдөө аж ахуй Баюулгийн аймгийн Хүнс хөдөө аж ахуй газрын санаачилгаар за аймгийн засаг даргын хамгийн газар, Үлгийн сумын засаг даргын хамгийн газар, Адра олон улсын байгууллага, Баюулгийн аймагт худалдаа ажилтнуудын танхим. За энэ олон улс байгууллагууд одоо дэмжлэг үзүүлээд хамтраад бид нар өнөөдөр намрын ногоо өдрүүдийг бол одоо өргөнөөр зохион байгуулж байна. Адра Монгол олон улсын байгууллага өрхийн газар тариалан дэмжих төслийг Баюулгийн аймагт 2-р жилдээ хэрэгжүүлж байгаа. Уг төсөлд энэ жил 480 өрхийг хамруулж өрхийн хэрэгцээнд зориулан хүнсний ногоо тариалахад иргэдэд дэмжлэг үзүүлж байна. Тухайн өрхөд ч энэ удаагийн үдсгэлэн худалдаанд хашаандаа тарж ургуулсан төмөс хүнсний ногооныхоо дээжийг авчирч танилцууллаа. За Адра Монгол олон улсын байгууллага өрхийн газар тариалан дэмжих төслөө 2-р жилдээ амжилттай хэрэгжүүлээд энэ жилийн үргэцэн баяртай дахин оролцож байна. Адра Монгол олон улсын байгууллага хэрэгжүүлж байгаа уг төсөлд нийтдээ 845 өрх хамрагдахаар байгаа. Үүнээс 2-р жилд би 480 өрхтөө энэ жил хамтран ажиллалаа. Одоо ирэх жилд бид нэр дахин 300 өрх авах боломжтой байгаа. За энэ жилийн онцлог зүйл юу байсан бэ гэхээр ковидын халдвар ихсэн өнөөдрийн юм нийгмийн хэцүү байгаа тийм ээ хүмүүсийн хамгийн чухал зүйл маань дархлаагаа дэмжих асуудал байгаа. Тэгвэл манай төслийн гол зорилго юу байсан бэ гэхээр айл болгон өөрийн жижигэн хашаанда өрхийн хэрэгцээнийхээ хүнсний ногоо хэрхэн тариалах вэ? Тариалснаар цаашд энэ ашиг шим юу вэ тийм ээ? За энэ жил нийтдээ шинээр 315 өрх нэмэгдэж тариалсны бас анхны жил гэхэд амжилттай тариаллаа. Нэг өрх гэхэд дунджаар тийм ээ хашааныхаа хэмжээндээ шалтгаалаад нэг өрхт 500-аас 2500 мянган төгрөгийн орлоготой ажиллаж чадлаа. Энэ нь бол бидний хувьд бол маш том өрдөнтэй дүн. А та бид мэдж байгаа Баюулгийн аймаг маань өөрө цагаан гарын хувьд ямар бэрхшээлтэй байдалтай билээ. Уулархаг бүс нутаг, урт өвөлтэй, богино зунтаа гэдгээрээ бас бусад аймагуудаас онцлог. Гэхдээ хашаанд аргын тохируулаа тарьсан тохиолдолд ямар амжилттай тариалж болдог гэдгийг бас манай төслийн үр дүн илүү харуулсан байгаа. Нийтдээ өрхүүд маань нэг өрх гэхэд 12 төрлийн хүнсний ногооны өрөөр хангагдсан уг үрсээ тарьсан. Баюулгийн аймгийн тариаланчид өнгөрсөн хавар нийт 322.4 гад төмөс, 143.4 гад хүнсний ногоо, 97.5 гад жимс жимсгэн тариалсан. Одоогийн байдлаар ургац сураалтын ажил 80% таа явж байгаа. Энэ онд аймгийн төмсний хэрэгцээний 85, хүнсний ногооны 25, жимс жимсгний 1.5%-ийг тус тус дотооддоо хангах боломж бүрдэж байна гэдгийг албаны хүмүүс онцолж байна. Намрын ногоон өдрүүд үдсгэлэн худалдаа энэ сарын 29-ний өдрийг хүртэл үргэлжилнэ.